Ардсан намын 7 дугаар их хурлаас батлагдсны дагуу орон даяар Ардсан намын бүх сонгуульт гишүүдийн сонгуулийн бүртгэлийн ажил 3 дугаар сарын 6-наас 13-ны 16 цаг хүртэл явагдаж байна. За тухайн шатны сонгуульт гишүүнд нэр дэвшиж байгаа намын гишүүн бол Монгол улсын иргэн байх ёстой, Ардсан намын гишүүн байх ёстой. За бүртгүүлэх газраа очиод өргөдлийн маягт анкетны загвар авч бөглөнө. Үүнээс гадна бол дэнчин, сонгуулийн дэнчин, сонгуулийн хураамж мөн намын бүртгэлийн гаднаас авсан лавлгаатай хийж бүртгүүлж байгаа. Дээр нь бол 2 хөв чэд зураг, намын батлагны хуулбар, иргэний үйлчлэлийн хуулбар гэдэг бичиг баримтын хийж бүртгэлтэй хийж бүртгүүлнэ. За мэдээж аливаа сонгуул өөрөө зохион байгуулагдах зардал гардаг. Сонгуулийг зохион байгуулж байгаа маш олон хүмүүс, энэ хүмүүсийн урамшуул сонгуул зохион байгуулж байгаа байрны түрээс хэвлэгдэж байгаа саналын хуудас, түүнийг бас иргэдэд түгээж байгаа сурчлагын уулзалтуудыг зохион байгуулж байгаа заал байрны түрээс гэдэг энэ мэтлэнгээр энэ олон мянган 10 гаруй мянган сонгуульт гишүүн сонгож байгаа энэ сонгуульд өөрөө зардал өндөртэй гарч байгаа. Ардсан нам өөрөө олигархуудаас салж байгаа. Тэр нь бол юу гэсэн үг гэхээр аливаа гарч байгаа зардлаа намын гишүүн нэр дэвшиж байгаа хүмүүс тэнцүү хуваарлаж авж байгаа. Сонгуульд нэр дэвшиж байгаа хүмүүсийн өгж байгаа тушааж байгаа мөнгийг сонгуулийн хураамж, сонгуулийн дэнчин гэсэн хоёр заагт авч үзэж байгаа. Сонгуулийн хураамж гэдэг бол саяны миний хэлсэн зөвлөдөд зарцуулагдах мөнгө юм аа. За сонгуулийн дэнчин гэдэг бол яг шууд энэ нам тушаачж байгаа мөнгө биш. Дансанд байршуулад хэрвээ энэ хүн үндэсний бодлогын хороо намын дарга дундчдын намын хоороны гишүүнд сонгогдсон тохиолдолд энэ татвар болон хуурч цаашаа намын үйл ажиллагаанд зарцуулагдах мөнгө болж хуурах юм. Хэрвээ та сонгогдохгүй бол энэ дэнжингээ буцаан авнаа. Тийм учраас энэ бол хоёр бол шал өөр ойлголт юм аа. Ер нь бүртгэлийг бол хоёр шатнд бүртгэж байгаа. Нэгдүгээрт үндэсний бодлогын хорооны гишүүн, нийслэлийн намын дарга, аймаг дүүргийн намын даргад нэр дэвшигч бол дотоод сонгуулийн хороонд ирж бүртгүүлж байгаа. Хэрвээ хөдөө орон нутагт амьдарч байгаа иргэд маань аймгийнхаа намын дарга дэвших гээд ирж амжихгүй бол өөрийгөө энд Улаанбаатарт байгаа хүн лүгээ одоо би энд дэвшиж байгаа минь намайг төлөөж энэ хүн бүртгүүлнэ гэдэг бичиг хийж өгвөл энэ хүн ирээд бүртгүүлэх бүрэн болцоотой байж байгаа. Сумын намын дарга, аймгийн намын хороо нэр дэвшиж байгаа бол тухайн аймагтаа байгаа сонгуулийн нутаг дэвсгийн хороонд саяны миний хэлсэн бичиг баримт хийж бүрдүүлж авч бүртгүүлж байгаа.